Тэд чинь нуур л явчихсан шүү дээ. Яг бол энэ. Би тэр хар тэгэхээр бид хоёрын цомыг аваарай. За. Баянхонгор аймгийн Богдсон байгуулагчдын төвд 100 жилийн баяр наадмын цомгомол дээд насны мэргэдийн мэргэдэн төрийн зохиолын сумын эрдэнэ тэртэн хөлийн дарга Анхбаяр, засаг даргын арлагч Гамбол, баяр наадмын зохион байгуулалт хорооны дарга, Баянхонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, бага насны газрын дарга Ганзориг, засаг даргын хамгийн газрын дарга Боромаа нар гардуулж баяр хөөртэй бэлэн болсон байна. За, мөн цогмол дээд насны морьдын хурлаанд төрийн жарлагдсан морьдын нэмнээ Унаач хүүхдийн хувцас, Унаач хүүхдэд хичээлийн хэрэгслийг одоо бүгд найрамдах Монгол улсын аварга малчин Дасцэрэнгийн үр хүүхдүүдээс гардуулж баяр хүргэж байна. За, цогмол дээд насны морьдын хурлаанд төрийн харьяа тусалсан морьдын байшинг хувцсны дэлгэрийн дүрдөрийн харьяат аймгийн аварга малчин Нөргийн Батчаргал агсны иргэн бол үр хүүхдүүд 3 сая төгрөгөөр ивээн дэлгэж оролцож байна. За, мөн хөдөө тусалсан морьдын шагналыг Богд сумын уугуул Давтдулмын үр хүүхдүүд. 2. сая төгрөгөөр эмийн тэтгэж оролцож байна. За мөн ангийн 3 оролцсон хүрээний байшингийн Богдсумын 3 дугаар ангийн элчин Даваанямын Эрдэнэ маамын 1.5 сая төгрөгөөр барьж урамшуулсан байна. За айргийн нэр зарласан хүрээний шагналыг Өг өг. Аваа энийг би өржээ та. Шагналаа аваарай. 1 сая төгрөгөөр урамшуулсан байна. За айргийн тавд оролцсон мөрний шагналыг Богдсумын Цэлмэрийн 4 дугаар ангийн Чи энийг цуг өрчих л да. Би аавтай цуг зураг авах. Нандин цэнгэн дөрөв 500 Энийг цуг өрөл дээ. Бити ингэлдээ. Ингэж зураг. За Сонгомол дээд насны 6-аас 10 хүртсэн мөрдийн байшиныг Богдсумын сумын овоол сумын алдар заяач хэрэгцээ барчийн Батчарын дөрөв 1.5 сая байж өмшүүлж байгаа юм байна. За 6-аас 10 хүртсэн мөрдийн байшиныг сумын овоол хэрэгцээ барчийн Батчарын гэрэл дээрээс Уяцхан нэр байна. Баянхонгор аймгийн Богд сумын төгс 100 жилийн ном баяр наадмын сонгомол дээд насны мөрдийн уралдаанд түрүүлж яригдсан мөрдийн цолыг дуудаж байр шагналыг гаргаж байна. Баянхонгор аймгийн Богд сумын овоол Ахмад багш ардын боловсролын тэргүүний ажилтан Иш усрын чагнаа дорж багшийн Нямбуу хонгор түрүү магнаа болон хурдлаа. За энийг оруулж чи бичиж байгаа. Маа энийг барьж байгаа мэ дөө. Энийг барьж. Энэ лайв Би яа. одоо тийш Хоёр одоо аман хотын хүрдлээ. Тий гурвуулаа даруулсан шээ. Олон айраг түрүү хүртсэн галуу тэдний галуу. За сонгомол дээд насны мөрдийн уралдаанд Иш усрын чагнаа дорж багшийн Нямбуу хонгор түрүү магнаа болон хурдалсан бол Энийг барьж байгаа. Би нэг зураг авах. авах. Түрүүлсэн. Энэ сонгомол бага насны мөрдийн уралдаанд хадсан даага түрүүлгэж энэ галууяны хамаа гурван түрүү хүртлээ. Энэ хязгаарлалын уралдаанд тэр үрийг аман хүзүүд хурдалсан хурдан дааганы уралдаанд зээд даага аман хүзүүд хурдлууллаа. За чагнаа дорж багшдаа хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За математикийн багшаар олон жил сум орон нутагтаа Баянхонгор аймгийн Бавын сумдаар олон жил ажиллаж олон сайхан шавь нарыг бэлтгэсэн. За шавь нар нь математикийн шинжлэх ухааны олон эрдэмтэн доктор цолтой шавь нар төрөн гарсан түүхтэй. За Мууц Баянхонгор аймгийн Баянцагаан сумын угал аймгийн алдарт Мандахын Баттурын бор Айргийн 3 Баянхонгор аймгийн Баянбулаг сумын угал Монгол улсын өсгөлөр начин Болдын Эрдэнэ хүүгийн зээр Монгол улсын өсгөлөр начин Болдын Эрдэнэ хүү начиндаа баяр хүргэе. Хурдан зээрд нь өнөөдөр айргийн 3 турлаа. Жигмэдийн Цэрэндаши хар тавд Баянхонгор аймгийн Баян сумын Жигмэдийн Цэрэндоржийн хүрэн халзан тус хурдлаа.